Нийслэл ба гендер шийдэл илтгэлийн уралдаан. Нийслэлийн засаг даргын тамгын газар нийслэлдэх гендерийн салбар хорооноос нийслэл ба гендер шийдэл илтгэлийн уралдааныг зарлаж байна. Уралдаанд 18-аас дээш насны иргэд оролцох боломжтой. Илтгэл нь Улаанбаатар хотын гендерийн тэгш бус байдал, сөрөг нөлөөлөл, тулгамдж байгаа асуудлыг хүндсэн тухайн асуудлыг шийдвэрлэх гарц үүсэх хүрдүн үр дагаврыг тодорхойлж судалгаанд суурилсан байх шаардлагатай. Илтгэлийг 2017 оны 5-р сарын 30-ны өдрийн 14 цаг хүртэл хүлээвнэ. Нийс шагналын сан 1-р байр 2 сая төгрөг, 2-р байр 1.5 сая төгрөг, 3-р байр 1.2 сая төгрөг. Мөн шалгарсан шилдэг 10 илтгэлийг хэвлэл мэдээллээр сурталчилж www.ulanbaatar.cg-ийн сайтад байршуулна. Дэлгэрэнгүй мэдээллийг та 32.17.11 дугаарын утсаар авлаарай. Нийслэл ба гендер шийдэл илтгэлийн уралдаан.